Ингээ за энийг чи өөрөө юу гэж бодоор. Ингээ өглөө чи унтчихлаа. Ингээ өглөө чи унтчихлаа. Яруу юунд унтчихлаа. Энэ энэ яруу юунд унтчихин те. Англиун. Англиун юунд унтчихин уу? Тэгсэн чи чамаа хин сэрэж гин? Хин сэрэж гин? Энэ хин бэ? Энэ робот биш үү те? Робот. Өглөө 8 цаг болчлоо. Цэцэрлэгтээ явъя. Өглөө 8 цаг болчлоо. Цэцэрлэгтээ явъя гэж юм те. Энэ энэ гэж юм уу? Аа чи танаас ирдэг үү өглөө? Ээж нь өглөө зогсоос ирдэг үү? Ирдэггүй байсан уу? Тэгээ шүү. Тэгээ шүү дээ. Тэгэхээр та нарыг өглөө инглээ босоорой миний охин ээж нь дууддаг уу? Аа, сэрээрээ гэдэг нэг юм дууддаг байх юм шүү дээ. Тэгсэн чи одоо та нарыг одоо та нарын хүүхдүүдийг хин сэрэх юм шиг байна энэ хата. Робот сэрэх юм шиг байна тий? Робот сэрэх юм байна уу? Босоорой гэж юм шүү дээ. За дараа нь энэ яаж юм? Энэ яаж юм? Бороо орсон байна уу гадаа? Энэ бороо орсон байна уу? Энэ шар энэ яаж юм? Бороо орсон байна уу? Энэ яаж юм? Бороо орж байна шүү дээ тий? Энэ бороо орж шүү дээ тий? Тэгсэн чинь робот чамайг юу гэж юм? Гадаа бороо орж байна. Аа? Шүхрээ аваарэ гэж гин үү? Шүхрээ аваарэ гэж сануулж гин үү энэ хараа? Робот чамайг яаж гин? Цэцэрлэгтээ явахаас ч өмнө яаж гин? Гадаа бороо орж байгаа юм чинь шүхрээ аваарэ гэж сануулж гин тийм ээ? За энэ яаж гин энэ? Энэ ингээ гурван хүүхэд ингээ цэцэрлэг рүүгээ явж гин шүү дээ. Мөн үү? Та гурав цэцэрлэг цэн чинь жолооч байхгүй шүү дээ машин. Тоосон цугаад. Энэ машин өөрөө хараа явж гин энэ хүүхдтэй. Сүүж энийг артаа. Тоосон цугаад цэцэрлэгтээ явж штэ. Чи цэцэрлэгтээ явсан чинь энэ машин өөрөө нүдтэй биш. Өөрөө явж шүү дээ. Энэ өөрөө явж гин үү? Өөрөө нүдтэй биш үү? За дараа нь яасан? Энэ ингээ гадаа ингээ тоглож Чи байна уу? хичээлийг чи ингээ чи робот зааж өгч гин үү? Мөн үү? Энэ ингээд амьд ийм гоё амьтан байдیں، динозавр байдیں، дугуй байдیں، туулай байдیں ингээ зааж өгч гин үү энэ та нар? Энэ хэн зааж өгч гин? Робот зааж өгч штэ тий? Мөн үү энэ робот энэ үү? Энэ хичээл зааж өгч штэ тий робот. Энэ юу вэ?